Эргэн мөцөгч танд энэ аран Минди Хүргэй хөдөлмөр халамжийн үйлчлэгний ерөнхий газартай хамтран зохион байгуулж байгаа халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн шин дугаар үзэгч танд дархан Уул аймагаас хүрэхэд бэлэн боллоо. Дархан Уул аймаг нь нийт 327.5 га газар нутаг хамран орших бөгөөд 28,961 өрхийн 103.8 хүн ам оршин сууж байна. Нийт хүн амын 64.5%-ийг 35 хүртэлх насны залуус эзэлдэг ба нийт өрхийн 67.5% нь орон сууцнд амьдардаг. Засаг захиргааны нэгжийн хувьд 4 сум 24 багтай. Дархан хот, Улаанбаатар, Эрдэнэ хотуудыг бодвол амьдрах болон зорчих зардал багтай. Ажлын байр олдоц ихтэй, цэвэр агаар сайтай, сургууль цэцэрлэгийн хүрэлцээ хангалттай, харилцаа холбоо, төмөр зам, автозам зэрэг дэд бүтэц сайтай. Монголын 2 дахь нийслэл хэмээгддэг хот юм аа. За халамжаас хөдөлмөрт нэвтрүүлгийн хин удаагийн дугаар Дархан Уул аймагаас та бүхэнд хүрч байгаа. За Дархан Уул аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгийн газрын дарга инхвал даргатай бид нар уулзахад бэлэн болоод байна. За танд өдрийн мэндийг хүргэе. Ажил тавтай сайхан байна уу? Сайхан байна. Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Дархан Уул аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгийн газар 44 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Нийт албан хаагчдын 60 гаруй хувь нь залуус бөгөөд олонх нь магистрийн зэрэгтэй. Дархан Уул аймгийн ахмадын амралт болон түүний түшгэлсэн мал аж ахуй, ахмадын хөгжлийн төв, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ордон, жижигдэн үйлдвэрлэлийг дэмжих Дархан Уул төв гэлмэд, ажилгүйд ядуурлыг бууруулах, ахмадуудыг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг халамжлах, хөгжүүлэх байгууллагуудыг хариуцсан ажиллах бөгөөд сүүлийн жил дунджаар нийт хүн амын 79.2% хөдөлмөрийн болон халамжийн үйлчлэгээр үзүүлэн ажиллажээ. Үүнд олон төрлийн сургалтууд, хөтөлбөрүүд, удирдлагууд, сайн үйлсийн аянууд, хуулийн хүрээнд хэрэгжүүлэх арга хэмжээнүүд зохион байгуулагдсан бөгөөд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих 5 хөтөлбөр, нийгмийн халамжийн 72 үйлчилгээг тасралтгүй иргэдэд хүргэсэн. Дархан Уул аймаг Дархан хот бол 100 гаруй мянган хүн амтай. За Монгол улсын томоохон хотуудын нэг. Энд бол бусад орон нутгийг бодвол ажлын байрны хүртээмж олдоц гэдэг ч юм уу хүн ажиллаж амьдрах боломж нөхцөл илүү байдаг болов уу гэж бодож байна. Та энэ нутгийн орны хаанцлогоос бас нэг хэлж өгөөч. Тийм, Дархан Уул аймаг ер нь бол залуучуудын хот гэж нэрлэдэг. Өнгөрсөн 10 сарын 17-нд Дархан хот 60 жилийнхаа хөв хэллээ. Хүний насаар ярих юм бол 60 нас хүрч ийнэ л гэсэн хэд залуу. За тэгээд нийт хүн амынхын 70 орчим хувийн залуучууд байна. За ажилгүйдийн төвсөн бол нэлээ өндөр. Олон үйлдвэр аж ахуйн газар байдаг. Ажлын байрны захиалга бол их байна. 7 хоногт нэг 20 гаруй аж ахуйн нэгжийн 100 гаруй ажлын байрны захиалга тогтмол ирж байна. За эндээс нь 20-30% нь ажлын байртай болж байна. За олон шалтгаан нөхцөл байгаа. Мэдээ залуучууд ажлын байртай болоход бас мэдлэг мэрэгжил, цалин хөлс, ажлын нөхцөл гэдэг тэрнээс болоод бас за ажиллах боловсон хүчин бол яг баг хүмүүс бол яг баг байна. Гэхдээ ажлын байрны эрэлт хэрэгцээ бол байна. За энэ чиглэлсэн бодлогыг бол бид бас ер нь хэрэгжүүлж ажиллаж байна. Зөвхөн нэг жишээ дуудахад өнгөрсөн сая 9 сар 8 сард хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны сайд, ариун зай сайд хөдөлмөрийн аж ахуйн газраас урвах сураалт нь хөдөлмөрийн эрхийн мэдхийн үйлчлэгийн хамуудыг иргэдэд оруулцуулах гэсэн урайлаг цэгэд ирсэн. Бид нар хөдөлмөрийн эрхийн мэдхийн үйлчлэгэнд оролцдог 1330 өрхөөс 300 287 иргэний бол 7-оос 45 оны хугацаанд хүнсний эрхийн мэдхийн үйлчлэгийн амрагд иргэдэд ногоон оруулалтын амжилтыг ус өдрийн 30-аас 50 мянган төгрөгийн хөлстөө доотлын хүн 120-оос дээдлэн 1600 50 мянган төгрөгийн цалин авсан. Энэ зорилго нэмэгдсэн. А дээр нь манай ажилгүй ажил хайж байгаа тэрийн одоо иргэдэд ажилгүй иргэдэд 730 орчим иргэдэд бас ногоон оруулалтын амжилтаа үз мөн юм хэмжээний 30-аас өдрийн 30-аас 50 мянган төгрөгийн цалин аваад за ингэж ажилласан. Тэгэхээр бол энэ иргэдийг ихний ээлжинд бол одоо төр ажлын хаана хэрэгцээ шаардлага нь тэр хэрэгцээ шаардлаганд тулгуурлаад төр болон цаашдаа байнгын ажлын байр хангах ажлыг бол одоо бидний энэ төрөний зорилт байна. Энэ тал дээр бид нар бас одоо оронтон дээр зохицуулт хийж хагаад хөдөлмөрийн зах зээлийг дэмжих Дэлхийн банкны төслийнхээ ажилтан дээр нэг бас энэ ажил зөвшөөрлийн ажил оролцуулаад ингээд одоо төр болон байнгын ажлын байранд байгаа чиглэлсэн аж ахуй нэгж байгаад иргэдийн одоо тэр төр ажлын байр хангасан захиалга тэрэнд нь тулгуурлаад цаашдаа байнгын ажлын байртай болох гэсэн нөхцөл эрмэлзлийг одоо үнэлээд энэ ажлыг зохион байгуулж явж байна. Ажил амжилттай хэлж байгаа. Цаашдаа энэ 20 оны төгсгөл 11 12 сард бол сард бол энэ чиглэлийнхээ ажлыг нэлээд эрчимжүүлээд 22 оноос бол ер нь одоо байгууллагынхаа дэргэд энэ хөдөлмөрийн биржийг бол одоо яг энэ аж ахуй нэгжтэй холбоддог
амьд харилцаа өөрчлөгч хэлээр ажиллая гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр бид нар ажиллаж байна гэдгийг бас хэлье гэж бодчихлоо. Дархангуул аймгийн хөдлөмөр халамжийн үйлчлэгээний газрын хамт олонтой хөдлөмөр халамжийн үйлчлэгээний ерөнхий газрын дарга Даштенберт уулзалт хийж шинчлэн найруулсан хуулийн тогтоомж болон шин онд авч хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийн тухай халамжаас хөдлөмөрт зорилтын хэрэгжилтийн тухай мэдээлэл өгч уулзалт хийж ажилласан юм. Шин цагийн төрийн үйлчлэгээний хэм маягийг хөдлөмөр халамжийн үйлчлэгээний төрийн албан хаагчид түгшээлэх бөгөөд үйлчлэгээний стандарт болон албан хаагчдын хөгжлийн тухай түүнтэй ярилцсанаа одоо үзүүлье. Төрийн байгууллага гэхээсээ илүүтэйгээр одоо иргэдэд үйлчлэгээ үзүүлэх үйлчлэгээний газар болж тогтчих эхэлж байгаа л дан Дархан Уулын аймаг Сэлэнг аймгийн хөдлөмөр халамжийн үйлчлэгээний газруудын стандартуудыг харахлаар. Тийм, тэгэхээр бол бид бол угаасаа үйлчлэгээний байгууллага албаагчид нэг талаасаа дөрвөн албаагч шаарж байгаа. А нөгөө талаасаа бид нэс өдөр болгон иргэдтэй энэ халамж авч байгаа иргэд халамж хөтгөстэй зөвлөлд бүлгийн иргэдтэй бол өдөр тутам одоо уулзаж учирч зөвлөгөө өгдөг юм байна. Энэ ч утгаараа бид манай мэрэгчлүүд ч гэсэн яг үйлчлэгээний албаагч гэдгээр бол одоо өөрсдөө энийг ухамсарлаж хүмүүст одоо заа зөвлөж одоо тусалж дэмжиж одоо нэг бусад төрлийн албаагч ялгаатай нь бол одоо ингээд одоо өдөр болгон хүмүүстэй харьцаж ине үйлчлэгээ үзүүлдэг энэ төрлийн одоо дүрний хэлсэн халамжийн бодлого халамж хөтгөстэй иргэдэд үйлчлэгээ үзүүлж байна. А нөгөө талаасаа хөдөлмөр эрхлэх гэдэг энэ иргэдэд бас энэ үйлчлэгээ үзүүлэх зорилготой юм албаагч таа. 1600 гаруй албан хаагчд байгаа тэдгээр хүмүүс маань бусдад одоо сургалт зөвлөгөө өгдөг, ажлын байрны чиг баримжаа олгодог, асуудлыг нь шийддэг ийм одоо ажил үүргийг гүйцэтгэдэг гэдэг. Энэ хүмүүсийг харин хэрхэн яаж хөгжүүлж чадахчулдаг юм бэ? Энэ дээр бас одоо нэгэн цаг үе шинчлэгдэх тусмал энэ хүмүүс одоо төрүүлж арах урд нь байх юм шаардлага үүсээд байна. Мэдээж одоо төрөөс заасан хууль эрх зүйн орчин заасан чиг үүргүүдээ биелүүлэх энэ талаар зөвлөгөөх тал дээр манай мэрэгчлүүд ажиллаж байгаа. Нөгөө талаасаа биднээс бас төрийн бас байгууллагуудтайгаа хамтраад энэ бас манай мэрэгчлүүдийн мэдхгүй зүйлүүд одоо илүү нарийн мэрэгжлийн юмуд шүү дээ. Одоо энэ сургалт зөвлөгөөд бол төрийн бас байгууллагуудаар бол гүйцэтгүүлж байгаа. А яг таны хэлдгээр манай төрийн манай одоо албаны албаагчид бол ялангуяа энэ үзүүлж байгаа үйлчлэгээтэйгээ холбоотойгоор байн хөгжих хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ шатаараасан сургалтууд бол биднээс аль болох тотмол зохион байгуулалт. Тэгээ одоо биднээс бас өөрсдөө дээрээ сурагч багшийн нөөцтэй болъё. Утгагүй бүсийн сургалтуудаа явуулъя. Бүсийн сургалтуудаараа дамжуулаад одоо аймаг болгон дээр сурагч багш нарыг бэлдлээ. Тэгээ ер нь цаашдаа энэ сурагч багш нараа сургаад одоо нэг аймаг дээр нэг 8-10 хүний бүрэлдэхүүнтэй сурагч багш бэлтгэхэд эргээд нөгөө хүмүүс ирээд үлдсэн одоо 30 албаагч 40 албаагчтай нөгөө сургалтаа хийгээд явдаг. Тэр хэд ингэдэг ийм тогтмол хөгждөг одоо ийм системийг нэвтрүүлэхээр зорж ажиллаж байгаа. Халамжаас хөдөлмөрч хилжих бодлого чиглэлийг бас нэлээд эрчимжүүлээ гэсэн. Гол нь бол хүнсний эрхийн бичгийн үйлчлэгийн тануулж байгаа хөдөлмөрийн насны ажил хийх чадвартай иргэдэд халамж хүртгэж хөдөлмөр эхэлдэг болох ёо. Өөрөөр хэлбэл 5 амбалтай айл сарын 16 мянган төгрөгийн нэг хүн 16 мянган хүүхэд 8 мянгаар удаад ингээд одоо нэг сар болгон тий 3-5 хүнтэй байхад 48 мянган. За дээр нь 2 хүүхдийн 16 мянган ингээд 64 мянган төгрөгийн хүнсний бүтээгдэхүүн авах хэрэгтэй байна уу? Хөдөлмөрийн насны 3 хүнээс доотлон нэг хүн одоо цалинтай болоо тий хөдөлмөрийн үсний давуу тэмцээгээр бодоход 450-аас дээш дунд цалин бол 700 мянгаар бодоход 700 мянган төгрөгийн цалин цалин авах уу? Улмаар цаашдаа энэ хүмүүсийг мэдлэг мэрэгчлэлтэй болгоод мэрэгжил эзэмшүүлээд сургалт нь суулгаад нэгийг 2 болгоод 2-ыг 3 хүн ажилтай болгох юм бол тэр айлын амьдрал яг яаж сайжрах вэ? Өрхийн орлого нь яаж нэмэгдхий? Тэр гэрт байгаа амьдрал айлын амьдралын хэв маяг яаж өөрчлөгдөх юм гэдэг олон үзүүлэлт бол байгаа. Тэгэхээр энэ чиглэл рүү бид бодлого чиглүүлж байна. За манай аймгийн хэмжээнд нийтдээ 1330 өрх хүнсний эрхийн бичиг авдгий. Энэ бол 2021 оны 7 сарын 31-ний байдлаар тоо. За одоо өнөөдрийн байдлаар бол нийтдээ бид нар хүнсний эрхийн бичиг олох журам 2021 оны 7 сарын 15-нд хэрэгжсэнс хойш хөдөлмөрийн насны олон хүн амтаа. За зарим нь одоо нийгмийн даатгал төлөөд ажил эрхэлдэг. Ийм өрхүүдээ одоо бас хүнсний эрхийн бичгээс төтгөл зөвлөх, зогсоох, журмынхын дагуу яваад яг өнөөдрийн байдлаар бид нар 635 өрхийг бол хүнсээс төтгөл зөвлөсөн байна. Тий.
мэдээж төсөв тодорхой хэмжээний хэмжилт гарна. А цаана энэ төдгөл зүйлсүү иргэдийнхээ бид нар 20 орчим хувийн бол ажил мөрийн чиглэл хэмжээ олох, хөдөл мөр төлөлтөх, төсөл хөтөлбөрт хамруулах, сургалт мэрэгжлийн эзэмших энэ захиалгын аваа сургалтыг хийцэн байгаа. Үндсэндээ 22 оны 1 сар гээд 22 оны хөтөлбөрлөлтийн дэмжих сангаас олгодог санхүүгийн дэмжлэг төсөл хөтөлбөр ирэхэд бид нар энэ халамжаас хөдөлмөр төлбөрийн хүрээнд хүнсний эрх хэмжээс төдийлцсэн зохицуулсан өрхүүдээ судалгаагийн наривчлсан гаргацсан дараагийн шатны арга хэмжээнд хамруулах, сургалтанд хамруулах, мэрэгжилтэд болох, ажил зуучлах, төсөл хөдөлмөрт хамруулах, өөрөө өөртөө ажлын байр болох, тэр дэмжлэг үзүүлэх, сургууль соёл сурах юу гэдэг нь тийм. Тэгээд дээр нь одоо тэр гэр үлдэнд тохирсон нөхцөл байдлын үнэлгээг нь бас хийгээд ингээд давхар явж байгаа. Тэгэхээр яг иргэд бол хүнсний эрхийн бичгээс одоо төдийлж чинь хасах гэж байна гэдэг дээр бол нэг бохирдлттай асуудал бол байхгүй байна. Их ойлгож байна. Ер нь бол бид нар ажилтаа болыг, орлоготой болыг та нарын энэ бодлоо явуулж байгаа бодлого санаа зөв шүү гэдэг дээр бол бид бас санал өгч байгаа. 2021 онд Дахангуул аймагт 21 аймагаас анхудаа ахмад насны асрамж халамж эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх ахмадын хөгжлийн төв байгуулагдсан билээ. Дархан сумын 5 дугаар багийн нутагт байгуулсан тус төвд нэгэн зэрэг 10 гаруй ахмадад үйлчлүүлэх боломжтой аж. Ахмадуудад зориулсан эмчилгээ, үйлчилгээ сувилгаг, таскаар болон өдрөөр авах боломжтой төдийг фитнес танхим, номын сан, бүжгийн танхим зэрэг бүх үйлчилгээг нэг дороос авах нөхцөлөөр хангасан нь шинэлэг байлаа. Мөн Дархан уул аймаг дахь нэгэн онцлог бүтээн байгуулалт бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй эцэг эхчүүдийн холбооны дэргэдэх, гэр бүл зөвлөгөө өгөх, дэмжлэг үзүүлэх боломж төв юм. Сургуулийн бага ангид сургуулийн өмнөх боловсролын байгууллагад хамрагдах боломжгүй хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан тусгай хэрэгцээт тус төвд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ээжүүд клуб байгуулан ажиллаж байна. Манай Дархуул аймгийн хөдөлмөр халамжийн газар 12 дугаар сургуультай одоо нийлээд ийм сайхан одоо төв байгуулж гэсэнд бид нар одоо маш их баяртай байгаа. Манай төв болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эх гэр бүлд зөвлөгөө мэдээлэл өгч ажилладаг. А бас хүүхдүүдэд болохоор хөдөлмөр үйлчилгээ эмчилгээ, зөв дадлын эмчилгээ, зөв дадлын үйлчилгээгээр одоо хийж үйлчилдэг байгаа. А энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эх холбооны дэргэдэх ногоон гархан ээжүүдийн клуб гэж нэгдсэн байгаа. А энэ ээжүүдийн клуб маань ээжүүдийг чадахчлуулах, сургалт сурчлагаа хамрагдуулах тийм үйл ажиллагаа явагддаг клуб байгаамаа. Тэгээд энэ дашмт хэлэхэд Дархуул аймгийнхаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн ээжүүдийг энэ ногоон гархан клубтээ бас урьж байна. Энэ төв байгуулахын тулд хөдөлмөр халамж үйлчлэгийн төвийн залуучдын хөдөлмөр хөгжлийн бэрхшээлтэй хүний хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас одоо тодорхой хэмжээний санхүүжилт авж энэ төв байгуулсан байгаа. Гэхдээ одоо энэ боломжтой нэгдснээр манай 12 дугаар сургуулийн хүүхдүүд болон Дархуул аймгийн одоо цэцэрлэг сургуульд хамрагдах боломжгүй хүүхдүүд одоо хүртээмжтэйгээр ажиллаж байгаагаар маш их үр дүнтэй байгаа. За манай төвдөр болохоор цэцэрлэг сургуульд хамрагддаггүй гэрээрээ байдаг хүн хэлбэрийн болон хэвтрийн хүүхдүүдэд бас тулж гэрийн үйлчлэгийг үзүүлж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ээж аавууд бол хүүхдээ харахын тулд хөдөлмөр эрхлэх боломжоо хязгаарлуулж, халамж хүртэгч болохоос өөр сонголтгүй нөхцөл байдалд хүрдэг сөрөг талтай. Энэ мэт мэдрэмжтэй үр дүн алсын хараатай сайн жишээнүүдийн халамжаас хөдөлмөр нэвтрүүлэг олзуурхан та бүхэнд танилцуулсаар байна. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа залуучуудын хөдөлмөр бэлтгэх оролцоо төсөлд Дархуул аймгаас 269 залуу бүртгүүлж 167 залуу шалгалтанд орж 116 залуу одоо сургалтанд хамрагдсан байна. 116 залуугаас одоо 100 гаруй нь одоо дадлаг хийгээд 98.2% гүйцэтгэлтэйгээр явж байна. За яг өнөөдрийн байдлаар 2021 оны 11 сарын 1-ний байд 11 сарын 8-ний байдлаар 43 залуу маань ажлын байртаа болсон. Байнгын ажлын байртаа болсон юм. Сайхан мэдээтэй байна. А цаашдаа энэ залуучуудаа 70-аас доошгүй хувийн ажлын байртай болохын төлөө ажиллаж байна. Манай байгууллагын нийт 44 албан агчаас 34 албан агчт нь залуучуудаа 14-3 гэсэн хөтөлбөр хийгээд ажил зөвчлийн мэрэгчлэлтэй маань 10 хүнийг, за сум баг хариуцсан хөтөлбөр эрхлэлтийн халамжийн асуудал хариуцсан мэрэгчлэлтэй 4 хүнийг, бодлогын мэрэгчлэлтэн буюу төв офис дээр суудаг мэрэгчлүүд маань 3 хүнийг ажлын байртай болгохоор гүйцэтгэлийн төлөвлөгөөнд нь суулгаж өгсөн 21 оны. Тэгээд одоо эхний байдлаар 43 залуу ажлын байртаа болсон.
үндэсний хэмжээнд зохион байгуулагдаж байгаа хөдөлмөр эрхлэлийг дэмжих нэгэн томоохон төсөл бол оролцоо төсөл байгаа. За бид оролцоо төсөлд хамрагдсан Дархуул аймгийн иргэн энх хамгаалалтын тавалзад байна. За танд өдөр мэндийг хүргэе. Өдөр мэнд. За оролцоо төсөлд та хизээ хамрагдав? Юу сурав? Таны амьдрал ямар өргөж өгсөн бэ? Энэ тухай хэлээ ярилцъя. Оролцоо төсөлгээд анх эхлээд очиж бүртгүүлээд 2021 оны 9 сарын 10-нд яг бүртгүүлээд тэнцээ тэгээд явсан. Отроо Алтан Борлог руу 14 хоног яваад ирээд энэ дээрээ энэ өсчингийн газраа дадлага 14 хоног дадлага хийсэн. Тэгээ одоо цаашдаа энэ өсчингийн газар өөрийн болгоод ингээд ажиллаад явсан. Бодолтойгоо. Аа. Оролцоо төслөөс сурсан мэдсэн зүйл чинь таныг хувийн бизнес эрхлэхэд одоо зориг өгч, дэмжлэг өгсөн гэж ойлгож болох уу? Их дэмжлэг өгсөн. Тэнд суралцсан юм аа энд ирж ингээд одоо өөрийнхөө мэрэгчлийн дагуу яг энийг хэрэгжүүлээ явчих. Аа. За, жишээ нь ямар ямар мэдлэг олж авсан? Ямар үн цэнийг олж авсан? Хамт олонтойгоо яаж харьцах? Тэгээд нэг юмдаа ингээд тууштай ингээд зүтгэх. Яг өөрийнхөө одоо би болоо яг өөрийнхөө мэрэгчлийн дагуу яг ингээд зарсан зорилгоо ингээд яг биелүүлээ явж байгаа. Өөрөө болохоор би бас өсчин балий гэж мөрөөддөгөөс яг мөрөөдөл минь биелээ явж байгаа. Төрөөс зохион байгуулад тэр сургалтыг зохион байгуулад таныг ямар нэгэн төлбөр мөнгө шалгуур гихгүүгээр ингээд аваад сургаад өгж байгаа энэ нөхцөл байдал, энэ бодлого, энэ танд олгосон боломж юм ямар санагдчих? Энэ боломж надад аягүй тастай нэмэртэй байсан. Тэгээ би өөрөө дөнгөж өсчингэр болж төгсчөө тэгээд яах учраа болохгүй ингээд явжсэн. Тэгээ оролцоо төсөлд хамрагдаад 14 хоног дадлагт явж ирээд тэгээ ирээд энэ дадлагаа хийгээл одоо энэ өөрийн ажлын байр болгоод ингээд хэрэгжүүлээ цаашдаа ингээд ажиллах бодолтой. Аха. За баярлалаа. За ямар ч гэсэн манай энэ хамгаалалт болол оролцоо төсөлд ороод сурч мэдсэн зүйлээ ашиглаж хувийн бизнесээ өргөжүүлэх, тогтворжуулах ийм зорилго сэтгэлийг олж авсан байгаа. Оролцоо төсөл нь үндэсний хэмжээнд хэрэгжсэн бөгөөд төсөл нь залууст, эрүүл, идэвхтэй амьдралын хэм маяг, эх орон төлөвлөлтийг төлөвшүүлэх, ажил мэргэжлийн чиг баримжаа олгох, зөвлөгөө өгөн хөдөлмөрт бэлтгэж, хөдөлмөр эрхлэх хүсэл сонирхлыг нь бий болгож, ажилтай орлоготой болгох зорилготой төсөл юм. Уг төсөлд 18-34 насны сүүлийн 3 сар ажил хөдөлмөр эрхлээгүй, ихтэд сургууль, мэрэгжлийн боловсролын байгууллагад суралцдаггүй иргэдийг хамруулах зорилт тавьсан юм. Төслийн хүрээнд улсын нэгдсэн дүнгээр 8 ээлжээр 2387 залууг хамруулж, тэдгээр 1318 нь үйлдвэрлэлийн дадлага хийж, 600 орчим залуус байнгын ажлын байртай болжээ. За, цахим шилжилт, цахим хөгжил явагдаж байна. За, халамжийн үйлчилгээнд бол цахимжилт бас нэлээн хүч төрж, олон асуудлыг цэгцэлж байгаа гэсэн ийм сайн мэдээг бид нар сонсоод байна. Тий, одоо манай ий халамж хоригнам нэвтрээд бараг жил болох гэж байна шүү дээ. Одоо бид нэр асаргааны ха асуудлыг хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэдийн ахмадтай хөдөлмөрийн бэрхшээлтэй хүүхдийн асаргаагаа ий халамжуу шилжүүлж байна. Төрүүчийн сар хүүхдийн мөнгө шилжүүлсэн. За, ингээд энэ оны төгсгөлөлт бол ер нь халамжийн энэ олон үйлчлэгнүүд бол бүгдээр ий халамжуу шилжээ. Монгол Улсын Засгийн газраас хэрэгжүүлж байгаа Цахим Монгол хөтөлбөрийн хүрээнд халамжийн үйлчилгээг үе шаттайгаар цахим хэлбэрт шилжүүлж, халамжийн нэгдсэн систем буюу e-халамж цэгийн цахим системийг хөгжүүлж, төрийн үйлчилгээний нэгдсэн e-Mongolia системтэй холбосон юм. Иргэдийг явдаж хэрэгдэлгүй, дараалал хүлээгдэлгүй төрийн халамжийн үйлчилгээг цахимаар авах боломж олгосон энэхүү шийдэл нь Монгол Улсын Засгийн газар хөдөлмөр нийгэм хамгааллын яам, хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын өнгөрсөн онд хэрэгжүүлсэн чухал ажлын нэг байлаа. Тэгэхээр сайн тал бол байгаа. Мэдээж одоо судалгаа хийсэн мэлээ манай ерөнхий газар дээр нийт иргэдийн 30 орчим хувь нь бол одоо ийм халамж програмыг ашиглаж байна гэж. А нөгөө талд нь байгаа хүмүүс нь бол бас ашиглах боломжгүй байна. Төв суурин газраас хаслагдсан байна. Тэ? Бичиг баримтынхаа бүрдлийг дутуу хийж байна. Энэ тал дээр нь бол багс хамаараа дамжуулаад мэдээллийг өгөө зөв хөргөө явуух юм бол бид нар их хэмжээний бөөгнөрсөн цаасаа сатгалж. Манай нийгмийн ажилтнууд одоо 2-3 шика хувийн хэрэгтэй байсан бол одоо тэр цөөрлөөшд байхгүй болсон. Хамгийн гол нь иргэдтэй энэ мэдээлэл зөв хүргээд чадахгүй нэгэнд нь тусалж өгөөд тэгээ зөв мэдээлэл хүргээ явах юм бол энэ цахимжилт бол маш үр дүнгээ өгнөл гэж. Тэгээд нөгөө талдаа халамжийн мэрэгчлүүдийн ачаал багасад ярингууд нөгөө талдаа одоо бидний яриад байгаа халамжаас хөдөлмөрт буюу ажлын байртай болох, ажил зуучлах, тэр хүмүүсийн одоо нөхцөл байдлыг үзэх, үнэлэх энэ талынх нь ажил орлоготой болох тал дээр нөгөө нийгмийн ажил дотор ажиллах цаг зав гараад ирвэл сайн тал нэмэлттэй гараад явж. Тэгээд одоо бусад үйл хөдлөл хэв юм байна гэж ойлгож байна.
За яг энэний хажуугаар би бас нэг юм хэлж яваачлаа. Боломж олдсон дээ гэдэг. Бид нар цахим жилтийн хүрээнд манай байгууллага дархан job гэдэг гар утасны аппликейшн хийсэн. 2020 онд хийлээ. Өөртөөгөө өрөнгөөр нэг маш бага зардал хийсэн. Дархан job гэдэг Android утас, iPhone утасаар одоо дархан job гэдэг орохоор аянда гараад ирэв. А тэн дээр бол ямар байгууллагын ажлын байрны зар байгаа юм бэ гэдэг нь байж байгаа. А ямар байгууллага руу та анкета явуулах юм бэ гэдэг нь байж байгаа. Тэгэхээр одоо ажилтаа хүмүүс заавал халамжийн газар дээр ээж эсвэл заавал сонин хөвөллөөр заавал одоо нэг ажлын байрны зар харах биш. Гар утаслуугаа орлоо дархан job гэж орлоо. Дарлаа кодоо хийлээ та өөрийнхөө татаж авлаа. Тэгээд ган өдөр компани дээр ийм ажлын байрны зар байна. Дархан төмөрлөгийн үйлдвэр дээр ийм ажлын зар байна гэдгийг хараад тэр холбогд туцсныхын дугаараар өөрөө холбогдоод өөрөө мэдээлэл авах явах болон зөвлөл бүрдүүлэх төлөө бид бас ийм одоо цахимжилт ийм хийгээ явуучи. Бидний ярилцах цаг энд хүрээд өндөрлөж байна. Халамжаас хөдөлмөрт нэвтрүүлэг үндэсний хэмжээнд хэрэгжиж байгаа халамжийн бодлогыг олон нийтэд зөв сурталсан таниулах, халамжийн бодлоготой хөдөлмөр эрхлэлийг дэмжих бодлоготой холбоотой нийгэмд үүсэт байгаа асуултуудад, шүүмжлэлүүдэд тодорхой зөв хариултыг өгөх юм зорилготой. 21 аймгийн хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газрын дарга нартай бид нар яг үйл ажиллагаатай халуун цэг дээр нь танилцаж яваа. Тэгэхээр энэ хөл даргын хувьд бол ажил амжилттай сайхан байна. За төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэхин төлөө сэтгэл зүтгэл гарган ажиллаж байгаа танай хамт олонд талархаж байгаагаа илэрхийлье. Би халамжийн бодлого, хөдөлмөр эрхлэлийг дэмжих бодлого үргэлж одоо амжилттай байж улс их орон нийт ард түмэн одоо ажилтаа орлоготой амьдрахыг юрой. Тэгээ танай хамт олонний ажил үйлсээр бахархаж байна. За баярлалаа.